Bana. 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 Sen bana demucu mu no? Kim be? Za örem de kurgi örek za hangrul cino ta. За бид нислэл Улаанбаатар хотоос Удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу юм танд төрсө өдрийн баярын мэндийг хүндэтгэв үргэ. Аа баярлалаа. За манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртай нэ Эрхэ болон дөрвөн сайхан хүүхдээс нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За тэгээд илгээсэн мэдчилгээг нь тандаа дамжуулж өгье. Оршлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой өнөх өдрийн мэндийг юуны өмнө чамдаа хүндэтгэн хүргэж байна. Халуун сэтгэл хайрын балаараа зүрхийг минь дүүргэж хан хорвогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Хархан өдөрт үрийн заяага шүтэн дээдэлж хамаг бүхнээ л бидэндээ гэдэг чамаараа үргэлж бахархдаг шүү. Дэндүү сайн хан, дэндүү сайн аав чамаараа үнэхээр бахархахгүй байхын аргагүй. Энэ амьдралд би чамтайгаа учирсандаа дэндүү хүчралтай байдаг шүү. Харийгаа уурлуулж гомдоож байсан бол намайгаа уучлаа. Чамтай төрсөд өдрөмдөг өргий ханда хязгааргүй хайртай юм шүү гэд. За сэтгэлийн үг хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёлаа дуугаа сонсоод эргэж толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Сэтгэл сэргээж баяр билгэлсэ. Итгэл дүүрэн чиний минь мишэ хач явсан нэг ил яруу хангал зүрхийг минь доглуна хараран чи намайг ивэч ханяра би бахархна хана харин савнд тавлан гар учаа чамта хүслэ тэлсэн хүний орчлоо хоёр бинэ түшин жаргая Шохон залгидаг ухаанд ч би хайртай дүрлгэр алга нүдэндээ хайр гэрэлсэн ч дэлбэгэ нээдгүй уруулт ч би хайртай хараа чи намайг ивэч ханяра бахархна хараа чи намайг ивэч ханяра би бахархна
Гэрт минь нөмөр гарт минь төшиг, нэрэнд минь шимэг, нэгэн биенд юу ханалж яваа чамда гэж хааргүй хайртай юм шүү. Энэ хорвоод би чамтайгаа очирсанда дэнд өгч жаргалтай байдаг. Зүрхний минь нөгөө тал болсон чамда гэж хааргүй хайртай шүү ханда. Төрс өдрийн мэндийг хүргэе. Чи минь дэндүү сайн хайна. Дэндүү сайн аав шүү гэдэ. За хайртай нь эрхээ болон дөрвөн сайхан хүүхдээс нь хайртай нь хайрт аав тэмүүжэндээ илгээс өмтчүүлгээ гэдэг өнгөцөө хүргэлээ. Заргад толбогдё байна уу? За өмтчүүлгээ нь таалагдсан болов уу танд? За яг энэ хүн өчүүд хандаа болон өөр хүмүүсттэй хандаж хэлхүүг таньда байгаа болоо. Ямар ч юм мэдсэн өргөсөн хайр таньда бол маш их баярлалаа. Хайртай шүү гэж дамжуул өөрөө нас бас дөрөв хүүхэд манаас нав хүлээж байгаа. Одоо нэг 8 хоногийн дараа өнөө тухай очлоо гэдэг. Шүүд нараа нав бүгдтэй хайртай шүү. За тэгэлгүй яхав. Та бүхнийхээ амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал наад шаргалаар дүүрэн ажил үйлс нь өргөж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Ориг сайхан өнгөрлөрэ бидэнд толбогдсонд баярлаа. За баярлаа. За баярлаа.